Нүүдлийн дээвэртэй холбоотой ажлыг бас баяраа дараа танаа дээр хийж байгаа шүү. Энийг бас танилцуулаарай. Энэ ч одоо нийт Улаанбаатар хотоос 22 тэрбум төгрөг шилжүүлчихсэн. Яг одоо Тарасын тохирч чадахгүй Франц элчинтэй эцлээд бас тохирсон ийм одоо байдлаа бас танилцуулаарай. Траса. Бас зөвлөе их усүр гэсэн үг. 40 сая евро байсан баха. 40 сая евро. А дүүжин тээврийн хүрээнд бол нэгдсэн төсөл хэрэгжүүлэх нэгжрүүд хэрэгжилтэй альбиасаар шилжүүлж өгсөн байгаа бөгөөд байгууллага өөрөө тагтан буугдсантай холбоотойгоор урсгал зардлын тодорхой нэг хэмжээний үр төлбөрийн асуудал үүссэн. А гэхдээ яг трассын хүрээнд бол Францын талтай хоёр дахь трассыг нь хэрхэн ярамгаас нийслэлийг төвийг холбоё гэдэг дээр бол Францын тал дээр бол нийслэлийн тал ажиллаж байгаа болно.